Олимпийн төрөл бол Монгол улсад топ 4-ийн топ 4 төрөл байдаг. Энэ дээр бол бас манай эмэгтэй тамирчид маань голлон бас өндөр амжилтуудыг бас үзүүлээд хилчсэн. Эрэгтэй тамирчдаасаа бас тутгааргүй сайхан амжилтуудыг үзүүлж байгаа Олимпийн байн, Дэлхийн аварга байн, Азийн аварга байн, маш том том амжилтуудыг, түүхэн амжилтуудыг бас манай эмэгтэйчүүд бүтээж байна. Төр засгийн дэмжлэг байна. Бас манай ард түмэн байна. Бид эдийг бас ялгалгүй л дэмжлэгийн дэмжлэгээр барилдаж хахад ард нь ухаалаад захыг нь бас хөшгөөд ингээ сайхан дэмжиж өгч байна. Эрэгтэй эмэгтэй тамирчдын бас үүрэг оролцоо, бид эдийн бас нөхцөл боломжийг, харилцааг мань бас сайхан ингээд тэнцүүлээд өгч байна. Бид эдгээ заа бэлтгэлээгээд сайнтай муутай бас зөндөө мэдээлэл бас одоо нэг Facebook social ертөнцөөс бид бас авч яана л да. Тэгээ заа social ертөнцөөс авж байгаа мэдээлэл мань нэг санаанд ч ормооргүй аимшигтайгаар бас гэр бүлийн хүчирхийллийн талаар асар их мэдээллүүд бас орж ирдэг. Тэр болгон дээр бас сэтгэл их өвдөн. Ер нь энэ гэр бүлийн хүчирхийлэл яагаад гараад байгаа юм бэ гэд эргээгээд бас бодохоор зөвхөн миний бодлоор гэр бүл эмэгтэй эмэгтэй эрэгтэй хоёр хүний бас харилцаа яг юм тэгш төвшөнд очиогүй байгаа үднээс бас энэ гэр бүлийн хүчирхийлэл гэ чинь бас үүсдэм болоо гэж бодож байгаа юм. Тэгээд гэр бүл хүчирхийлэл үүсгэхэр өр хөөгтүүдэд мэдээж нөлөөлн, сурлаг хүмүүжил улсын маань хөгжөлт болол маш зөргөөр нөлөөлнө. Эмэгтэй эрэгтэй тамирчдын маань нөхцөл боломж харилцаа тэгш сайхан болоод ирсэн болохоор үүнтэй адилаар гэр бүлийн харилцаанд эмэгтэй эрэгтэй хоёр хүн тэгш харилцаа үүсгээд нэг нэгнийгээ хүндэтгээд ойлгоод явах юм бол гэр бүлийн хүчирхийлэл маань тэр доороосоо эхлээд багасаад манай улс орн бас үр хөвгдүүд маань илүү бүтэн сэтгэлийн зовиргоогоор өсөн төрнөд манай улс орны хөгжилд үнэтэй хувь нэмэр орно гэж итгэлтэй байна. Гэр бүлийн хүчирхийллийг бид бүхэн байхгүй болгоё гэж хүсэх юм бол нэг нэгнийг ойлгох, нэг нэгнийгээ хүндлэх юм шүү.